Сар шинийн өмнөхөн нийт ерөнхийн барилдаанд хүүтэйгээ хамтарч барилдаад сайхан байна. За, нийт би нэг бөхийн өрөөнд болсон барилдаанд 55 төгрөг чидсэн. Өнөөдөр бас нэг тэрүүгээ нэмлээ гэж бодож. Тэгээд моодноос арай гарцаагүй шиг байна. Сая таны бас манай төслийн ярилцлаганд орсон хүмүүсийн сэтгэгдэл байна л да. Таны малгайг бас их сонирхож байна. Та бас нэг залуу хүүхдүүд болцоод байх шиг байна. Та малгайныхаа бас учрыг бас тайлбарлаач. Энэ миний залуу хүүхэн байхаас л өмссөн малгай. Миний жинхэнэ бөхийн барилдааны малгай гэх үү дээ. Энэ малгайтайгаа энэ хүрэн дээлтэйгээ энэ байжин хар гуталтайгаа тэгэл явж байна да. Олон хүн хамт байсан малгай юу? Тэгэлгүй яах вэ? Улсын баяр наадамд бүх барилдаанд л одоо хамт байсан малгай. За, тэгээд нийт Монголын ард түмэнд сар шинийн мэнд бишүүлье. Сайн сайхан бүхнийг хүсье.